Хурлтах арчилсан намын бүлгээс Монгол улсын ерөнхий сайд Ухнаагийн хөрөлсөх танаа шаардлага өргөдөх тухай Монгол улсын үндсэн хуульд эх орондоо хүмүүнлэг иргэний арчилсан нийгмийн заасаар байтал коронавирусын халдвар цар тахлын эсрэг засгийн газар улсын онцгой комиссоос өнгөрсөн нэг жилийн хугацаанд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнд зохион байгуулалтгүй иргэн ард түмнээ гэсэн сэтгэлгүй хүмүүнлэг бус байна. Улсын хурлдах арчилсан намын бүлэг удаа дараа санал шаардлага өргүүлж засгийн газар цар дагалтаа тэмцэх бүх нийтийн хөл хорооны үеэр хүний эрх эрхчлөөг хүндэтгэх авч хэрэгжүүлж байгаа аливаа арга хэмжээнь хуулийн дагуу хүмүүнлэг үр дүнтэй байх ёстойг сануулсаар ирсэн ч эрхэлсэн ажилдаа хайхарамжгүй сэтгэлгүй хандаж байгаа сайд дарга нарын хариуцлагагүй үйлдэлийн улмаас Эрдэнэ түүний аймнаас өргөдөж төрөөс иргэдтэй хандах хүнлэг ёс гээгцээр байна. Цар дагалтаа тэмцэх бүх нийтийн хөл хорооны тэмцээнийг хэрэгжүүлэхтэй зорих арга хэмжээ авч чадаагүй улмаас эмнэлгийн тусламж үйлчилгээ авч чадалгүй иргэд улсынхаа нийслэлүүг орох үүд босгон дээр ам өргөдөж эх орондоо их хоногоо тоолон хүлээх зуртаа иргэн нас орж дөнгөж төрөх орон дээрээс итэр ёсийн хүүтэнд тусгаарлах байрлуу ачигдж байгаа их хур хоёрын сэтгэл эмтрэн байдал нь өнөөгийн эрх баригчд болон засгийн газрын ажлын бодит байдал юм аа. Их орондоо ирэх хэрэгтэй удаан хугацаагаар хүлээлгэж хүний нутагт үйлчлэн зарлах хүртэл хүнд байдал оруулжээ. Цар дагалтаа тэмцэх засгийн газрын зорилго нь иргэдийнхээ амь нас, орлого, амь амьдралыг хамгаалах байтал иргэдэн зовж зүдэрч айм насаа алдаж байгаад засгийн газар улсын онцгой комисс хайхарамжгүй хандаж байгаа нь иргэдийнхээ эслэг гаргаж буй ноцтой үйлдэл эс үүлдэхгүй юм аа. Иймд Монгол улсын ерөнхий сайд та эрхэлсэн ажилдаа хариуцлагагүй хүнлэг ус хандсан Монгол улсын иргэд айм нас эрүүл мэндээрээ гохрох нөхцөлд орулсан шадар сайд бөгөөд улсын онцгой комиссын дарга Янгуугийн Содбаатар эрүүл мэндийн сайд Тэ мөнх сайхан болон нийслэлийн онцгой комиссын дарга өгөөд нийслэлийн засаг дарга Дээ Сумьяа базар нарт хариуцлага тооцож нэн даруй огцруулахыг шаардаж байна. Шаардлагыг эсвэлүүлвэс цар тахлын хүнд үед иргэд ард түмнээ хамгаалах чадамжгүй засгийн газрыг огцруулах хүртэл улс төрийн арга хэмжээ авах үүгээр мэдэгдэж байна. Хувийг улсын хурдах, уралдах Монгол Ардын намын бүлгийн доктор Шүрэнд арчилсан намын бүлгийн дарга Тэ Гамбут гэсэн байна. Энэ шаардлагыг бид нөөдөр Монгол улсын ерөнхий сайд Ухнаагийн хөрөлсөхөд гардуулж өгөх болно. Хэрвээ Монгол улсын ерөнхий сайд хөрөлсөх энэ хүмүүст арга хэмжээ авахгүй бол огцруулахгүй бол Монгол улсын хурдах Ардын намын бүлэгт энэ шаардлагыг Монгол улсын засгийн газарт хариуцлага тооц чадахгүй бол улсын хурл өөрөө тарах хүртэл нөхцөл байдал үүсэж байгааг Монгол улсын их хурлаар арчилсан намын бүлэг хариуцлагатайгаар ард түмэндөө мэдэгдэж байгааг үүгээр та бүхэндээ илэрхийлье. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Ингээд талбайдаар байгаа иргэд маань захилаг хариуцлагатай халдвар хамгааллын дэгдмийг барьж энэ одоо арга хэмжээгээ зохион байгуулахыг та бүхнээс хүсэж байна. Ингээд арчилсан нам хизээш ард түмэнтэйгээ хамт гэдгээ үүгээр бас илэрхийлж байгаагаа бас мэдэгдэе.